Зохиолч Дэндвийн ган зэрэг Өс хонзон 7-р хэсэг. Тэлмэн орны доорх гинжийг татж үзмээр санагдавч юу гарч ирэх бол гэхээс айдсан төрч байлаа. Гал тогооны өрөөнөөс чангаах эсэргүүцэн хашгирах гэрлээгийн дуу улам түүний сонирхлыг хөдөлгөж байв. Тэр зориглон урагш хидалхаад гинжих гартаа чангатхан татлаа. Ямар нэгэн хүнд зүйл байгаа бололтой. Тэлмэн гинжиг чангасаар өнөөх зүйлийг чирж наашин таттал туран хааж хөргөр тасхар хөл цухуйхад өөрөө ихгүй хашгиран гартаа атгсан гинжин шидэж эхлэв. Харин өнөөх хөл буцаж орон доогор хурдан гэгч гулсан ороход гинжин ачигнан дуурч байлаа. Төвний хашгалсан тарвид отгоо "Яасан бэ? Зүгээр үү?" гэж хашгирав. Тэлмэн айж гайхсан царайтай жижиг өрөөнөөс гарч ирээд "Үгүй тэнд нэг эвгүй зүйл харлаа. Юу болох нь мэдсэнгүй. Айгаад гараад ирлээ" гэж арай ядан хэлэв. "Юунаас айдаг юм бэ? Тэр хүүхдэл байж таарлаа. Алив гэрлийг барьж бай" гэд отгоод гэрлийн нэг гарыг барьвалж үлдээгээд жижиг өрөөрөө зөрж гүйлээ. Отго оронгуутаал орны бүтээлгийг сөхөөд гар утасныхаа гэрлийг тусгачээ. Тэр харсан зүйлдээ нүдэн тэнч итгэсэнгүй. Өлсөж цангаж, өлбөрт үхш хасан хөөрхийхүү сууж байлаа. Отго оронгуутаан айж цочсон ч хүүгээс айх хэрэггүй гэдгийг мэдлээ. Гэрлийн хашигчин тэмүүлсээр тэнхэн барагджээ. Доош харан чимээгүй суун үйлж гарав. Тэргэл баяра хоёр түүний гарыг тавиад хажууд нь хөдөлгөөн бүрийг нь ажиглана. Гэтэл отгоо ингэртэ эцэн хий гэхэд дэндсэн хөөхд тэрсээр жижиг өрөөнөөс гарч ирэн "Миний бодсон үнэн байж тэрний хөөхд байна. Арай дэндүү хариг сэсгсэн бололтой" гэхэд тэд мэл гайхацгаалаа. Отго яриага цааш үргэлжлүүлэн "Энэ хүүхдийг орхиж болохгүй. Эндээс авч яваад зохих газар нь мэдгэдэх хэрэгтэй" гэхдэн тэргэл "Тий. Гэхдээ гэрлийг яхав. Тэрийг ч гэсэн орхиж болохгүй шүү дээ. Ганцаараа юуч болох юм блээ?" "Өөдгөө мош шулам. Хүүхдийн ийм болгосон хүн өгсөн ч багтна" гэж отго уурлан хэлв. "Үгүй, ингэж болохгүй. Тэр энэ их зовлонг даалгүй галзуурсан шүү дээ. Гэрлээ ч гэсэн бид туслах ёстой." Тэд инхүү ярилцаад цагдаа дуудахаар шийдтэл тэргэл эсэргүүцсэн "Хэрвээ цагдаа дуудах юм бол гэрлийг харин ч бүр эсрэгээр нь хорж мэдэн штэ. Тэгэхээр тэрний их чимгэд нийлээ. Тэр бидэнд тусалж магадгүй." Тэргэл төрүүлж гараад такси дуудан авчирав. Гэрлийг хүүгийн хамт суулгаад чимгэгийн гэрийг зорилоо. Отго бустыгаа орцсонд үлдээгээд чимгэтэй уулзахар болов. Хаалга нээгдмэгц чимгээ түүнийг нэмсэглэн угтлаа. Отго түүнтэй ярилцахаар ирснээ учирлан тайлбарлаад гэрт нь оров. "Та миний ярианд итгэхгүй байж магадгүй. Гэхдээ бид хүүхдийг хамт аваад ирсэн. Орцонд хүлээж байгаа" гэд бүх болсон зүйлийн талаар ярилаа. "Арайчт. Намайг тэгтэл нь гомдоочход ингэж чандрах гэжтэй. Ухаантай охин болохоор нь өөрийгөө аваад явчихад чадна гэж бодоод л намайг хөөж туудаг байсан гэж бодсон юмс. Үгүй ээ ч дээ, миний алдаа. Их чинь их том алдаа гаргаж ий" гэд харамссан бололтой ойлж байснаа. "Алив. Тэднийг оруулъя" гэд яаран хаалгаан онгойлголоо. Гэрлэг хүүхдийн хамт тэргэл баяра хоёр дагуулан орж ирэхэд чимгээ нүдэндээ ч идэгсэнгүй. Айх гайхах баярлах зэрэгцсэн түүнийг тэмэрч аваад ойлж гарлаа. Чимгэгийн амьдрал дардан байсангүй. Эмхтэйл хүн юм хойно төрсөн ихчинхэн газар дээрх ганц охинд санаа зовж заримдан ойлох шаналх энүүхэнд байв. Гэвч очих зүр хөрөхгүй
өөрийг нь хамгийн сүүлчийн удаа яаж хөөж тууж явуулсанд нь гомдож тонирхно. Зарим өдөр түүний гэрийнх нь хаяанд очиж машиныхаа цонхоор харуулдан зогсдог байлаа. Гэвч гэрлээ огт зовсон шинжгүй ганган дэгжин хувцлаж үдэж бүрлэг гадаг шангарна. Тиймдээ залуу бас зовлон үдсэн бүсгүй хүн ганцаардж шаналдаг байлгүй дээ. Тиймдээ ч намайг хөөсөн биз. Би гэж нэг юм ойлгодоггүй юм тен. Адилхан эмэгтэй хүн байж нэг нэгэ тэр тусмаа дүүгийнхээ шаналлыг ойлгодоггүй. Зугаацж авг. Би зүгээр л алсаас харж бай. Чимгээгийн энхүү дүүгийнхээ төлөө гэсэн сэтгэлийг хөндлөнгөн хүн бол ойлгохгүй. Чимгээ гэрлийг даруй төлөв нэгэн бус харин ийм байгаа байдалд нь баярлаж байлаа. Гэрлийг яхаа алдсан байдалтай дээрээс нь төрүүлж өсгсөн хүүн ийм сэтгцийн өвчтө болоод ирнэ гэдгийг чимгээ хэрхэн тааварлах вэ? Гэхдээ түн хизээч олдохгүй амьдрал алдсан ганц нандин зүйлийн олсон мэт баярын үлэм зурсаж байлаа. Өдөр хоног өнгөрөхөд гэрлээгийн зан ааш огт өөрчлөгдсөнгүй байна. Хүүг нь хүүхдийн сэтгцийн эмнэлэгт хэвтүүлж, дүүнийг гэрийн дэглэм сахиулж, ховын эмчээр эмчилгээ хийлгэж, байж болох бүх зүйлийг нь хийж байхад нь шимгээд хүнд байсан ч зүдгсээр. Чимгээ, миний дуудаа сэтгэлээр унах хэрэггүй. Эх чинь та хоёроо ямар ч байсан цаашид иргэдээсээ салахгүй. Харин ч ийм сайн найзуудтай болсондоо баярлах хэрэгтэй. Над итгээд өөрийгөө ч гэсэн бодоод хоолунд сайн идэх хэрэгтэй шүү. Их чинь чадах бүх нэрэл зүтгэх болно. Хүүг маань бод. Би амьдралаараа үс хонцонгоо тайлна. Гэж гэрлээ хариулна. Түүнээс асуух болгонд ингэж хариулах нь чимгээд ихэд хүнд тусч байлаа. Хаалга тогших чимээнээр чимгээ яран хаалгаан тайлв. Отгоо, оо сайн өгчээ. Би сая л эмнэлгээс баттай хариу сонслоо. Орж болох уу? Гэтэн чимгээ яран болгоо явах вэ? Ороод ир. Ингээд хаалгаан томоос томнэн отгоог оруулав. Отгоо орж ирэнгүүтэл гал тогооны өрөөний сандал дээр суугаад цаа унд хэрэггүй их чимээ. Хүүгийн тухай ярих юм байна. Гэхэд чимгээ санд чин өөдөөс нь харсан сандлыг татаж суугаад заа гэлээ. Отгоо хүү хоолонд дутмаг, өлсөж цангаж, бас витамин их дутагдаж, эрүүл бус орчинд хүмүүснээс сэтгцийн өөрчлөлт өгсөн байна. Энийг эмчилж болох ч эннээс илүү нэг чухал асуудал нь цусны өвчтэй болсон байна. Үүнийг сонссон чимгээгийн нүдэнд хүү бүхэлдээ харагдаад өнгөрөх шиг болов. Отгоо уртаар санаа алдаад цааш яриагаа үргэлжлүүлэн, цус сэлбэг шаардлагатай болохоор заавал ойр төрлийн цусаа ангамж хэрэгтэй. Гэвч гээд дууган хураалаа. Чимгээ гайхширан түүн рүү хараад тэгэд юу гэж хэмээн зандрах шахам асуухад нь цусны бүлэг таарахч хүүт тохирох цус танаа гэр бүлээс олдоог. Эмчийн зөвлснөөр эцгийг нь олох шаардлагатай гэсэн. Хүүг эмнэлэгт хэвтэхэд авсан шинжилгээ, бусад хүмүүсээс аваад байсан цусны шинжилгээ ийм учиртайг тэр үед хинж гадралсангүй. Чимгээ отхоогийн ирсэн бүх зүйлийг нэгд нэгэнгүй сонсоод яахаа мэдэхгүй санаа алдан суулаа. Эцгийг хин гэдгийг яаж таамаглах вэ? Тэгээд ч гэрлийг хүчинтсэн хөвгүүдээс очоод та нар шинжилгээ хөтөх гэж хэлэлтэй биш. Хинж тоглон энийх байлгүй. Чимгээ отхоог үдэж гаргаад гэрлээтэй ярилцахаар өрөөнд нь орлоо. Гэрлээ өмнөхийн л адил чимээгүй суун. Миний дөө, их чинь чамтай ярилцах зүйл байна. Нэг хүндэр тусгаж авах хэрэггүй шүү. Гэж хэлээд хоёр гарыг натхан дэрэгдэн суулаа. Гэрлээ түүнийг юу гэж хэлэх бол гэсэн шиг дөрлгөрнүүдэн тормолзуулан ширтэв. Миний дүү одоо ойлгох хэрэгтэй. Өдий болсон эмэгтэй хүн. Хэдий их ч сэтгэл санаа нь
хүндугаг мэдэж байгаа ч гэсэн чи энэ бүхнийг давах ёстой. Эмэгтэй хүмүүс бид чинь тесвэр төвчрээрээ бүхнийг ялдаг юм штт. Гэхэд гэрлээ дүүний үгийг таслан юу бас нэг шууд хэл. Яасан? Хүүд муу юм болоо юу? Гэж нүдний хайхтар ширүүн догшин болж асуулаа. Чимгээ дүүнийг уурлах вэ гэж айсандаа зүгээрээ их чин дэмий юм ярьчихлаа. За, одоо амардаа. Гэхэд надад санаа зовтолгүй зүгээр хэл. Би мэдж байна. Гэж гэрлээ хэлэхэд нь чимгээ ихэд гахлаа. Гэрлээ цааш үргэлжлүүлэн миний хүүхдэд амьдны тулсан асуудал гарсан биз дээ. Би тэнэг хүн биш шүү. Ийм болохыг би мэдж байсан. Та санаа зовтолгүй. Удахгүй тэд над дээр өөрсдөө ирцгийх болно. Гэлээ. Чимгээ түүний яриаг сонсоод гайхсан боловч дахин цааш яриагаа үргэлжлүүлэхийг хүссэнгүй. Харин түүний ийхүү ярих нь аимшигтай санагдаж хурдхан өрөөнөөс нь гарахыг хүслээ. Чимгээ хаалгыг аяархан хаагаад өөрийнхөө ундлахын өрөөнд орж орон дээрээ суугаад толгойхон хоёр гараан дагснаасаа ургаш хийлэн бурхан минь дүүг минь левэж хайрл энэ галзуу солиотой мэт байдлаас нь гаргаж өгч туслаач би юу хийх ёстой юм болоо гэж амандан шивнэн өгүүлээд дүтэн дэн нулимс хурлаа. 7 дугаар хэсэг төгсөв.